Ханчин лавгагийн цоошин дөө күргэд бэлэн болсон байна. Та нар бэлэн бол зүгээр сонс. Шиний нэгний өглөө шинхэн дэлээ өмсөөл зүг мөрө гаргаа хэмрөө сайхан сэргээгээл аав ээж ах эгч дүүнэртэйгээ зоолгоол хамгийн өндөр настай буурлында очно хундан цагаан өөргөө гэр дотроо таван үе хэвэн боо ууц моц бооц бай тавгийн идэж чихэр боо дүүрэн засан байна харин гэрийн эзэнтэй мэд мэдэн зологдоо Монголын сайхан яас би гэдэг та нар мартва байж та би нэр юу мартаад явч аа тий эхнэр нөхөр хоорондоо золгож болдгүй тэгэхээр би Энжел Мишелтэйгээ золохгүй байж та би энэ үгийг хэлж болохгүй шүү дээ. Одоо тэг яах юм? Энэ хэсгийг хасч болохгүй юу? Одоо тэг онио болсон. Өө за за. Тэгээд яа. Мартаарай. Хурдан дахилтаа өгөө. Мартаарай. За гасара болох сайхан энэ бол миний сар шиний тухай дуу айл ороод ойрсол толондоо харин би дотроо алт мөнгөл бодондоо за гасара болох сайхан энэ бол миний сар шиний тухай дуу айл ороод ойрсол толондоо харин би дотроо алт мөнгөл бодондоо жилт ганц болдогийн сайхан баяраар удаа уулзаагүй хамаат нутгаа уулзаал нэг нэндэ аваараад хүүхдүүд нь тоглоод томчууд нь ярилцаад нэг иймэрхүү байдаг. Шиний нэгнээс эхлээд шиний 8 хүртэл айлуудаараа би банк ихсэд явдаг. Айлд ороод бууз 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 тогоо дүүрэн бууз гэдэг билүү те. Би одоо яг өөрийгөө ойлгох байсан. Одоо томчууд тайрхаа хамт сууж ярилцах. Аль эсвэл хүүхдүүдтэй тоглох уу гэдгээ ойлгож болдгүй. 21-т би цаа гасара болох сайхан энэ бол миний сар шиний тухай дуу айлд ороод амьсгал олондоо харин би дотроо алт мөнгөл бодондоо цаа гасаа.